Ховдөмгөөний Цагаанбаатар аймгийн бүс нутгаар нэрлэгддэг төдийгүй Улсын аймгийн аврага тарайлтынчтийн таогоор аймагтаа тэрэг үйлдэгэ. Энэ жилийн тухайд Ховд аймгийн тарайлчинчдаа 3100 гад тарайллт хийж 25800 тонн ургац хураан авч өмнөх оны мөн үеэс 400 гаар талбай хэмжээгээр нэмэгдүүлж чадсан амжилттайгаар шин ано ухтаж байна. Монголын уламжлалт баяр сар шинийн босгон дээр Ховд аймгаас Улсын авраг тарайлтынч 2, аймгийн авраг тарайлтынч 8 тодорч байна. Буйнтсумаас гэхэд аймгийн авраг тарайл өнөр төөрөв дөрөв шалгарсан нэг нь Буйнт сумын Норжон хайрхан багийн тарайлчин Мөнхбаяр бямба сүрнэр юм а. Цагаар тарайлгийн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж нэгжээс хуран авах ургац ботээхэн үйлдвэрлэлийн хэмжээг нэмэгдүүлэх залуу үеийн газар тарайлнг эрхлэх 10 ухаанд сургагч хөтлөлд гаргасан амжилтаараа аймгийн аврга тарайлчин болзол хангасан тарайлчин Мөнхбаяр бямба сүрнэр сар шинийн босгон дээр хөдөлмөр бүтээлээ үнлүүлж аймгийн аврга тарайлчин шаглалаа гардan авлаа ногодэрэг 27-р найм жилийн үеийн тав зургаан газар ногоо тарддаг. Тэгээд тэрнээс улаан сонгон өгөрцө хүрэн манжин төмс тарвс тянга гэх мэт зүйл тарддаг. Тэгээд жилд дунджаар нэг 15 тонноогаа авдаг амарх. Юуны өмнө төр төсхийн хайр гисхиг сар шинийнхаа им сайхан бэлгэдэлтэй өдөр хүртэж байгаа хүртэж аймгийн авраг тариалчулж байгаа да тэнтэ гаши файртай байна ээ битэр ханьлаад одоо 22 жил болж байна тэгээд хөөх захуу цахацад аавч дэ тусалж байсан тэгээд түүнээс хойш гэр бүл ортноос хойш газар тариалгынх талбаадаа өөрсдийнхөө хөдөлмөрийн хэр хэмжээгээр хөдөлмөрлөж тэрнийхээ үр шимэг өнөөдөр хүртэж аймгийн аврга тариалнч олж байгаа да тулх байртай байна. Аймагын авраг тарайлчин мөнх байраа бямсрын 1995 онос эхлэн газар тарайлнгийн салбарт гэр бүлэрээ хөдөлмөр зүтгэлээ зориулн яваа туршлагатай тарайлнчтийн нэг юм. Тарайлчин мөнх байраа бямсруунаар өөрийн эзэмшлийн талбайд гэр бүлийн хамтар жимс, үнсний ногоо, тарвуус амт тахваг тарайлж, жил бүр 6 гад тарайлтхийн 15 тон ургац хуран авч, орнотгийн хэрэгцээнд нийлүүлээд зогсохгүй зэрэгэлдэх аймаг Улаанбаатар хотод зарж борлуулдаг байна. Ерөнхийдөө ойрлцоогоор төр ажлын байр ерөөсө хавар буцаац ацхаш ихсэл хүн аавна. Тэгэл буцаац ацхаас намар хураагад зөринд ортол тэгэл хүн хүний туслац авж ойрлцоогоор нэг 50-80 хүнийг төр ажлын байр хангаж бас амьдралтанд тус нэмэр болж явж байна. Намар ерөөсөл тэгэл эхний ургацсаа сэглэл эхлэх дандаа ховт цайгийнхаа хэрэглэгчтэй хангадаг. Тэгээд ерөөсө намар Ямар л үзгсэлэн худалдаа ямар ховдныхаа хэмжээнд бүхэн нөгөөгөө авч үзгсэлэн худалдаа ямар нэг арга хэмжээ ургац сан байт бүгдэнд намжилттай оролцдог. Тэгээд мөн Улаанбаатар хот руу тарвс, түмэс болон хүнсний нөгөөгөө авч очиж үзгсэлэн худалдаатанд орох төдвөг хажуугар нь бас өөрөө хуур зарж борлуулж амьдралдаа ашиг шимэ хүрдэж яана. Тарайланчтын тухайд тарьж ургуулсан нөгөөнийхөө чанарыг алдагдуулахгүйгээр хурааж нөөцлөх, зарж борлуулах асуудал чухал байдаг. Тэвгэлэ тарайланч мунх баярын өрийн нөөс болцоонд тулгуурлан 30-аас 40 тооны 2 ширхэг зур байржиж хураасан тарай аногоо хадгалдаг байна. 2011 онд сумын төргүүний тарайланчгаар шалгарсан. За тэгэд мүнд төүнчлэн хамгийн том тарвсаар өргөмжлөл мөнгөн шагналууд медалууд авчээсэн мөн ургацын бүх намар болгон болдог ургацчиха сумынха болон ховд аймэгт болдог үүтгслэх хөдөлтөд цайны зам том наадамда бүх төрлийн нөгөөгөө аваачж сэтгэл зүтлэхлээр оролцож мөн энэ зүүн улсын авраг болсон орхи хангаадүүдэ болон улсын начин болсон сосраарын дүүнэрийнх аврагын цайлганд бидэр мөн бүх нөгөөнийх дээжүүдийг өөрийнхаа дарс гараараа дарсэн өвөрцгийг нөгөөнийх дээжүүдийг аваач бэлгэлдэж мөн айл өрхөд хаврт болохоор бас үрийн цэслмж болгож тоон түмс мөн нарийн ногооныхаа үрээр бас болцоогоор цэслхыг дэмжиж бас нэг нэгэндээ дэмтэж явахыг л бодож байна даа Тарайланчтын ховд даа хаврын тариаллт намрын ургац хураалтын үед хүн хүчний дутагдлалд орхоно илбэг. Энэ үеэр сум орон нутгийн багийнхаа иргэдийг төр ажлын баяраар хангаж ажиллахыг илүүд үздэг байв. Тарайланч мөнх баяр бямс сурнаар ургац хураалтын үед тогтмол 80 орчим төр ажлын баяраар иргэдийг ханган ажилдаг гэлээ. Төүнчлэн тарайланч мөнх баярын 2011 онд сумын төргүүний тарайланч шалгарч байсан бол энэ хүү 12 жилийн дараа өмнөх амжилтаа бататгаж аймгийн аврга тарайланч боллоо.